Сайн байцгаана уу хүмүүзэгчдээ. Үндэсний өв соёл хөгжил төвчлэг эрхэмлэгч үлзий төвд амттай байгаа хүмүүзэгч та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Таны одоо амьдралд хэрэгтэй ашигтай мэдээллийг хүргэдэг зөв сонголт нэвтрүүлгийн шинэхэн дугаар маань эхэлж байна. Энэ удаагийн дугаараар охид бүсгүйчүүд та бүхэнд зориулан оюу спа салон дээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд хамтдаа оюу спа салонтай танилццгаая. Оюу спа салон эрхэмсэг охид бүсгүйчүүдтэй шилэн арсыг бэлэглэж байна. Энэ хамт олонны үйлчлүүлэгчдийнхээ сэтгэл төрсөн. Хамгийн гол нь эсгүй, тарилгагүй, эрүүл мэндэд ээлтэй байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдээр мэрэгжлийн гоо засалчтаар багаа бүрдүүлэн үйлчлүүлэгчдээ сэтгэл ханамжийн баталгааг 100% өгөн ажиллаж байна. Олон жилийн турш найдвартай чанартай үйлчилгээ үзүүлсээр ирсэн оюу спа салоны хамт олон гоо сайхны бүх төрлийн үйлчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд эрхэм үйлчлүүлэгчдийнхээ ажил ядаргааг толгооноос хөлийн үзүр хүртэл бүрэн тайлж хураасан батг урвсал гарсан үрчлээдсэн нүгцэн арсыг тань шилмит чанга өөсөвгүй хүүхдийн хэд үргэлж чиглэл болтой болох үйлчилгээнүүдээр танд үйлчилж байна. Оюу спа салоныг зорж ирсэн бүсгүйчүүд маань шилэн арстай болоод гарлаа гэдэг мэдээллийг аваад бид бүхэн бас ямар бүтээгдэхүүнийг хэрэглээд тийм одоо шилэн арстай болж байгаа талаар бас мэдээлэл авахыг хүсэж байна. Та зөвлөхгүй юу? За, оюу спа салон Германы Paramedicus компани Fau Magic Talk гэдэг брендийн арс арчилгааны үйлчилгээг альбиас нэрхтээгээр оруулж ирээд байгаа. За, энэ үйлчилгээ нь яадаг вэ гэхээр арсыг одоо арсны бүхэл асуудал өрчлөө, нүхчилт тэ а батаг үрүүлсэл арсны баланс алдагдах цай нөхөө нөсөө толб цай одоо тий харал одоо харалсан боролсон арс гимцэн арсыг эргээд шилэн арс болгож байгаа юм үйлчилгээ байгаа. Энэхүү үйлчилгээ яаж хийгддэг вэ гэхээр энэхүү аппаратны тусламжтайгаар арсын дүүл мэдэг нөхсө үүсгээд амплуудыг энэхүү дээд зэрэглэлийн найрлагатай амплуудыг арсанд шингэж өгснөөр таны арс шинээр одоо дахин нөхөн төлжөө залуужаад 10 насаар тийм шилэн арс болоод 10 насаар залуучнал гэж ойлгож байна. Эрхэм үйлчлүүлэгч та бүхэн оюу спа салоныг зорьсноор оюу массаж, вайтнинг нүүрний их цэвэрлэгээ, хүчил төрөгчтэй усан эмчилгээ, хүчил төрөгчтэй 6 аппаратын цогцолч хилгээ, VIP спа багц, гар арчилгаа, хөл арчилгаа, Magic Talk Fau, Pumpkin Peel гоожуулалт, цацдаг ботокс VIP, цацдаг ботокс, гарын цацдаг ботокс үйлчилгээ, ботокс, гоо сайхны шивээс гих мэд төрлүүдээр бүрэн цогц үйлчилгээ авах боломжтой. Нэвтрүүлэгтээ хамттай байсан эрхэм бүсгүйчүүд та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр оюу спа салон танд таны гоо сайханд одоо хэрэгцээтэй бүхий л үйлчлэгийг үзүүлж байгааг дүнгэсээ үзлээ. Тэгэхээр оюу спа салон таныг хүлээж байна. Өвлийн улиралд өөрийнхөө гоо сайханд анхаараарай бүсгүйчүүдээ. Хамттай байсанд баярлалаа.